Дэлхийн монголчуудын Эмжил радио 88.3 гондер сугатар болон сонсож би эрхэм сонсогчдоор таны энэ өдрийн амар амгалан тахиалтгай. 7 өнөө бүрийн даваагаас баасан гарагийн агент цаг мөчүүд радиогийн 3 дугаар студиэс хөвчөлтөө хөнгөн байцгаас үрэтэгаар яран нэвтрүүлэг маань эрхэм сонсогчдоор таньд хүрдэг. Яг одоо модератод 17 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2024 оны 4-р сарын 8-ны даваа гарагийн яран нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөөги гэрлээ занаарлагчаар манай Отком-д ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Бөөрөө Бүндитэл Бөөцөл Цистон за мөн Toyota-гийн албан ёсны дилер Топ Мотор хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань батгах шахах балаа дуртай гинэ. Зайн сэдв ярилцснаа. За батгах шахах хобби хүмүүс байдаг штэ тий. Яг юу нь тийм гоё байд юм бол? Гоё штэ. Яг юу нь гоё яха? Гал гарах нь. Нэг тийгсэд гарч ирж байгаа нь гоё гэсэн. Гоё штэ. Гэхдээ батгач нь хот дотроо хоёр тал ахгүй юу? Нэг нь цагаан батга, нөгөөх нь хар батга гэж байдээ. Надаа болохоор юутэй батга байгаа. А нөгөө юутэй идэттэй батга байгаа. Аа. Надаа нөгөө нэг ингэ баяр байсан хүнтэй яриад. Арай хашаа хаймэр юм бэлээ. Идэттэй батга. Энийн дээр миний духан дээр батга гарсан чинь ахан шахаад үгийг бүр дайраад хэлсэн штэ. Чичирээ дайраад хэлсэн тий. Тий, надад болохоор хар батга айгүй амар. Ингээ шахаа нэг юм хэлбэрт орцсон нэг жижиг юм пүт гэ гараад ирдэг байхгүй юу? Аа, тийч гонзолтой гараад ирдэг шүү дээ. Тэгээ бүр ихэд ингээ бэлчээцэн батга гоё гоё гэдэг. Гал гал. Тий, харин тий. Тэр чи ингээ сэтгэл зүйн хувьд нэг гоё таатай юм мэдрэгдээд шүү дээ. Тий. Тэр нэг пял гэж гарч ирээд байгаа нэг ардаа нэг тийм юм үлдээд байгаа юм санагддаг байхгүй юу? Дараас нь цус гардыг шүү дээ, тий. А тэр хар батгах юм бол ард нь ямар ч юм үлдэхгүй нэг тийм яг бүрэн бүтнээр ингээ 100% гараад ирж байгаа юм шиг мэдэрв шада төрөлөд. Өөрө шинжлэх ухааны хөдөлгөөн үүдэд байгаа маш. Би гэхдээ шүү дээ чих ухах хилээд байна. Би миний хобби чих ухах. Ой, өнөөдөр чих ухахын тухай биш. Өгөөд чих ухах. Чих ухах зургоо батгах шахах шүү дээ. Тийм чих сонирхол хийж байгаа юм уу? Тий, энэ хоёрыг хамт ярьж болно. Яг үгүй энэ чинь нэг төрөл төрөлдөө орох. Яг л төрлөөч хөтлөгч нь болохоор. Том том хулиг гаргаж ирэх хэрэгтэй гоё шүү. Хөөе, маш явах ч шүү дээ лүд юм аа. Яа чи? Батгах гарахаа үлчдэг. Аа. Өчим. Уна залуу хахад бид ихтэй лаг лаг батга гардаг байсан. Хөөдөл батга чин залуу насны аг юм уу? Тэгээ аав энэ чиний батга хаа байна? Я тухан дээр. Зайлуулдаг гацхан уу? Миний тухаар дүүрэн биш те. Ийм ордо гоо сайханд орохоор яаш те тий. Бүр ингэ нөгөө гоо сайхан ч бас гоёд эрт. Ингээд за яг 10-ыг шахах шүү гээл те. Бүр амар ёо бид нар өвдөлтий бүр ингээд те сүүл таарна ингээд нэг юм батга сорогч гэ юм гарсан байл шүү дээ. Шуу сап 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 гэж сороод авчихдаг. Тий. Хар мар батгыг сайн сорох уу? Аа, гэтэн яг нэг сайн мог нь бол мэдхгүй л дээ. Өмнө манай хоёрыг сорогчоор авцсан бол тий. Ой, илүү цаг ажилтай яа. Амралтын өдөр батга сорогч гэж байна уу? Айгуу гоё зүйл нь тий. Яах вэ? Үсэж байгаа сүп сүпээр сорог. Би батга шүү. Тэгээд заримдаа ингэж одоо яг энэ хамрын яг энэ хэсгээр штэ тий. Улаан цайм ингээд яг юм хар хар толб ингээд тогтсон байдаг штэ тий. Тэгээд тэрийг бол одоо ингээд шахаас өөр шахаас ор ингээд нойлын цас шимээ салхиад ингээд жаа зүгээр ингээд түлхэх нь штэ. Тэгэхээр тэнгуүс бүр ингээд могош ингээд гонжилдаа гарч ирдэг тий. Тий. Аа бас гоё гай. Тэр одоо батга юм уу? Батга. Тос биш юм уу? Тос. Мэдгүй. Тос. Чөтгө буцаад залуу насны юм тосно гарч ирээд байгаа. Тэгээ бэж ингээ та шахтгүй юм бэ те? Тий, чи юу гэсэн үг вэ? Арьс чинь тос хэрэгтэй биз дээ. Манай ингээ шахчаад тэг ингээ буцаагаад ингээ нэлчдэг юм. Яа. Юу хэнт гоё шүү дээ. Гоё байгаа те. Гоё гэж хэлээ. Арьс хоороо шидэж байдаг үст те. Чи гэдэг өөр гисэн. Өөр их тосыг шахаж гаргачаад тагж тосчих. Манай хоёр үгэд ээ шүү дээ. Надаар чихээ ухуулсаар хагаад бүр ямар ч хөлихгүй болсон зэрэг. Тэгээд манай хоёр цаа та хоёроос угаасаа гарч ирэхгүй. Тэгээд би ингээд дүүнэр мүнэрэндээ очив шүү дээ, тий. За яста том жижиггүй. За алангуяа цаансар мараар бол ингээд сайхан бүр том жижиггүй бүгднийг ингээд за очиллаа зогсчихъя гэж алс. Сайхан ухаж өгш. Оо яварэ. Гоё шүү дээ, гоё. Яа хараач их ухах сайхан. Би гоё ээ тийм аа. Манай хүн чсэн ухаа ямар том том үлг гарч ирэхээр бүр урамтай. Таныг ингээд ухахаар ингээд өвдөгдөж мөвдөгдөж гин тийм учраас нөгөө нэг хүмүүс тэгж очрол зогсоод надад ухаж байгаа шүү дээ. Би бас айгүй айгүй зөөлөх байх. Хөөе, цаг бичвэл. Хоёр баг нэгэд батхандаа нөгөөд нь хөлхиндээ гэж цаг авчихсан шүү. Одоо ингээд батгах шахаад байна шүү дээ. Тэгээд трийг яг мөнгөтэй ихэр шал утгахгүй гэсэн.
Яг гоо сайханд ороод ингээ хүүний батгаж хаа штэ. Ямар ч кайф хөксөн. Тийм үү? Юу тийм үү гэж. Тэгсэн. Одоо гоо сайханчтай юм уу? Шахуулж байгаатай юм уу? Үгүй гоо сайханч одоо ингээ батгаж хахмаар байна штэ. Тий яг ингээ гоо сайханч болоо шахаад байна. Шахуулах ч гоё штэ бас л. Шахуулах. Та нар тийм бичлэг үзсэн. Одоо ингээ бидний энэ батга юуч биш заяо. Тэр ингээ худаг шиг тийм нөгөө нэг юутай. Худаг шиг аа. Ямар худаг шиг? Тийм идэ байгаа. Ингээл ингээл шахаал ингээл бүр ингээ нэг хямсаагад татаж авч байгаа. Тэр ч нь одоо баран хатаг юм шүү. Хатаг арай биш. Хүнээс гаргаад байгаа юунаас гаргаад байгаа. Тийм байх тийм байх. Бүр ингээ амсрын ингээч ихлээд ингээ хямсаагаар ингээ оролцоор байгаад авч байгаа. Манай тэр бичлэг үздэг юм байна. Тийм талаас нь шахана. Тийм. Шахаад дахиад хямсаагаар оруулж ирээд ёо тэрийг үзгэр аймар шүү. Тийм ингээ дүхэнд нь оруулаад ингээ эргүүлж байгаа юм шүү. Эргүүлж мэргүүл. Оо энэ хоёр бүр яарэ. Хач тонтой юм шүү. Аймар юм би бурхан минь. Хүний тухай ярьж байгаа тийм. Хүн хүн хүний ярьс. Гарбар оруулаа ингээ байх. Ямар хүний бүксөх гэж байгаа юм. Тэр оронд нөгөө нэг одоо ийм юу л хийж оруулж байгаа гэдэг ингээ эргүүлж байгаа байхгүй юу? Үхрийн гуур шахаж байгаа шүү. Хүү яг л үхрийн гуур гарахыг харсан юм уу? Тэр нь юу? Чэр одоо нэг яг ийм амар том үт заяа. Одоо ийм бүдүүн ийм эдэд ани ингээ бүдүүн үт заяа. Зүгээр ийм үт. Ханаас гараад ирэх юм. Арснаас. Арснаас. Тэгэд бүр ингээ нөх үлтэн. Хоёр бол тэрийг харах бол бүр үнэхээр кайф авах юм байна. Шууд би тэр нөхөр ингээ хөлтрийг харах. Нохо, нохо яг ингээ үтцсэн байгаа байхгүй юу? За. Ингээ бүр ингээ арсна ингээ хуураад тэгсэн чинь ингээ баахан ингээ ийм бүрэнги бүрэнги болчих. Зүгээр ингээ барьж байгаа ингээ шахацчихжээ. Тэгвэл баг хараад байна. Тэ. Яг л зүгээр шахуулсаа юу? Үтцэн мал мал чи тийм штэ. Яг тийм биш. Битүү яг ингэ нэг юм махны машинаар ингээд мах гарч ирдэг штэ ингээд. Яг тийм шиг үт яг ингээд ингээд. Яано! Та тэгвэл тэр нөгөө нэг эргүүцэн төлөг өдөрт ингээд л эргүүтэл эргээд өгдөг нэг дороо. Тэр одоо яа тийм? Тархинь очоод үт хийчихэж байгаа юм уу? Үт хийдэг үү? Тэр яац. Усчихгүй юу? Аа, тийм үү. Ямар нэг үт байхгүй юм бэ? Тэ үт үт байхгүй. Аа, үт үт байхгүй. Тархинь яаж үт ордыг тэр чи. Зүгээр. Тархинь дамжаад авахгүй гэсэн. Тархинь устаа авчдаг гэсэн. Оо, тэр юунаас болд вэ? Юунаас болд юм бэ? Оо, мэдэхгүй. Аа, би тэрийг одоо үтцэн хонь ургадаг чинь бас арай өөр юм бэ те тэгвэл ингээд нэг үтцэн гэдэг нь арай өөр юм бэ арай өөр юм бэ те үтцэн тэр чинь ингээд яг махан муудаад ингээд өтөөд үт идээ те тэгэл тэрний чих эхлээ үтийн түүчээд тэгэл хэрлийн цутгах шээ аа одоо тэгээд нэг чон мон бариулсан бариулсан ингээд хазуулаад үлдсэн те тэр нь ингээд өрөсөөд өтөөд ингээд аа за яг тэр ингээд арай юм бэ махны машин байдаг шээ дээр үе ингээд мах машин даа тэг ингээд шүүрээр нь ингээд мах гарч ирдэг шээ яг тэр шиг гарч ирж байгаа Би тэгэж хэлээл. Йоо, ёо, махны машинаар мах гарч иж байгаа шиг гэл. Өхрийн бүкс өтцөө. Тэгээд манаа нэг ах ингээд хямсаагаар ингээд амар хурдаг пүд гэл. Тэгээд би нэг ингээд түүж үзье гэсэн чинь. Өхрийн бүксөө. Тий. Одоо баас нь гардаг сүм нь. Тий, тий. Өгсөн малын бүкс. Тэгээд та ингээд яагаад өтчихөж байгаа? Тэгээд адилхан тий шархлаа л тий. Шархан дээр нь ялаа суугаал, ялааных нь баас нь өт боллоо л тэгээл. Аа, ялаа өтөө зацаал уу? Аа, за. Тэгээд гэсэн чинь би хас ингээд татаж үзсэн чинь. Гэтэ ингээд өт чин тэр махтайгаа зуралцсан байт юм бэлээ. Аа, за. Хэр оргийн авагддаг юм бэлээ? Аа, бас харахад амар энгийн юм шиг хэрнээсээ. Амар авьяас шаарддаг юм бэлээ. Хүч шаарддаг. Яа, чи юу дүр шахаал. Шахт юм уу бас? Шахахгүй. Үгүй үгүй. Тэр чи одоо шахах тухайгаар зулгаач юм ямар түүж л авах вэ? Түүж аав. Тэг. Аа. Бас тийм тоо. Яг ийм ингээд дув дугуй болоод тэг битүү ингээд өтөнд шигцсэн. Яана. Амар штэ яа. Яа. Амар ээ тий. Дутар захтан. Амар амар амар. Яа. Би тийм юм их хахаа шижиг хүрээд идэх хнесэд ингээд хараад идэв штэ. Энэ одоо юу юм бол? Тэгээд захч байгаа юм. Чи тэгээд ийм янз бүрийн ийм нүхтэй юм харч чаддгүй үү? Харин тий. Тэснээс шижгэлдэг заяо. Тэснээсээ ингээ дахиад тий харч чаддаг гэдэг. Үрээ гэдэг заяо. Шижиг үнхээр хүрдэг. Тий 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 тий. Йоо. Там бах утсан мал авч өгч мөрөө. Тэгээ тэгтэрхий их харах юм бол бүр нөө тэр цэрвдэг болчих واخа. Аа сүулдэ тэгээ тасчихдээ. Чамаа тэгээд ямар нэгэн одоо энэ хоёр одоо шилэл батгах шахах би чих ухаа бид нар штэ тий. Чамаад ямар нэгэн ийм төрлийн хобби байхгүй юм уу? Та яч дандаа хүн дээр шахаад штэ. Аа би өөрийнхөө хамрыг ухах дуртай. Яа урвчтэй. Тэгээ ухаад ухаад носчин дуусаад тэгээ яах вэ? Гүйг ухчихад ингээд том ингээд нос гарч ирэх штэ. Тэгвэл хамар хонгоод өг штэ. Цүнх гэл. Тэр гоё. Тэгээд носоо яах вэ? Носоо бүр хилж байгаа. Чамаг инээж авах чинь.
Үй. Тэгтээ одоо энэ мөөгийн шиг төрлийн хүмүүс те. Ингээд өөр юм идэхгүй мөөгээ заяо. Өөр юм идэхгүй ингээд баян ингээд хамраа хоол сууж байгаа заяо. Чөлөө цаг гарах юм бол тэгээ бүр энэ хамар мамраа энэ дунд мунд хураа өртлөн ингээд хийгээд ухаа сууж байгаа гэж хэлсэн шүү. Тэгтээ зүгээр уухгүй. Тэг чи ингээд хамар битүүрдэг штэ. Тэг хамар битүүрсэн байж байгаа ухаа тэрэнд том гатцсан тус гарч ирвэл лаг гоё уухгүй. Синг гэл хамар онгой. Манай охин амар хамраа ухт дээ шүү дээ. Энэ хоёр уруга ингэж ингэж. Тэ яа дээ чи том болоо тэр чи гоо сайхан хамрын сонч нь шүү дээ. Хилээд ах чи ойлгохгүй заяа. Би юу гэж гоё гэж ядахта чиг чи уруга авах гэж бодсон шүү дээ. Тэгээ ингэ сүйд тэр чи ингэ нэг хамар битүүрчихээр гоё том нус ингэ тагалцсан байгаасаа гэж боддоо. Йоо яг тэр нусыг нээх гоё юм шүү дээ. Харин тий. Бүгдөөс нээж гаргаж шүү дээ. Тий тэр гоё харин тий. Эсвэл нээх эсвэл ингэ ухаж аваад тэгээ яг авангууд хамар сүнг гэж олоо. Яа. Тэр бидрэм дихтэ та мэдчихлээ байгаа юм шүү дээ. Гүйгүй бихтэ тийм би тэгэж амар хамраа ухтгүй. Зүгээр л нусаал нь хийдэг. Таны хин ч харахгүй байна. Гүйгүй би угаасаа тэгэж ухтгүй. Угаасаа тэгэж ухтгүй. Амар нусаа нээдэг хүмүүс байдаг шүү дээ. Би амар тэгэж нээдэг. Халаас ингэж аа. Аа тэгэж. Хатгараа үснээл явчихна амар. Ой миний ч аа. Тэний хин тэр чинь бүр ингэж амар хурдаг байна. Нус яргаж болсон. Аа ёо. Сайчга батгаж байна. Батганаас сарцгаа гай. Шөө батгаамаг үү. Батгаж байна шүү дээ. Ёо. Миний багын мөрөөдөл яг нүн ингээл ахнаар ингэж аамир ингэ тг тг гэж лидэж шээ тий. Яг тийш нэхий үсдэг байсан шээ. Тэнгүүд ингэ нос ингэ жоохон байхад ингэ зунгаарлалтаа лидэг байхгүй. Тэгэд угаасаа тэгээд би харин зүгээр ингэ удамж нь явж хаад ингэ нусаа нэнгүүд нусан тэр тийш явчдаг хүмүүс байдаг шээ тий. Би хизээш тэгэж нээж чадуулээд энүүхэн чинь ингэ салбит мотивлэр гэж нээдэг байхгүй юу. Тэг миний нос хизээш тэгэж явахгүй угаасаа. Харин тэр хүмүүс ингэ хавьяас энэ харин хамрыг бүтэж сосоо шээ. Гадагшаа тий. Гэт гадагшаа хоёр таймер түлхэлттэй дээ. Хара тийш үү пууж шиг заяа. Сүнх гэж. Бараг хараа нэг юм ингээд зурж байгаа тийш харвал бол яг. Йоо. Ай тийрэлтэй байгаа маа. Йоо. Эмэр эмэр эмэр. Тин тэг хамрын тэр хар батгыг батгавс ингээд ер нь бас тий ингэж түлхэхэр амар гарч ирдэг тий. Хөмсгний энд бас гарсан батга амар гардаг шүү дээ. Тийм үү? Тий хөмсгний. Танихтыг гэж гардаг шүү дээ. Биш яг ингээд одоо яг энэ юунуудын одоо яснуудын яг энэ дээгүр. Аха. Гархаар гой шахагддаг. Тий айгуу гой шахагддаг хөөе. Бат гэл зү. Тий. Яг ясан дээр нь ингэж хийж байгаа. Би үлсүүлдэ бүр их нэртэй муудалцаад энэ батгах шахахнас бол тэгээ би ингэж зөрүүлээ чимхдэж шин. За ингэж намайг өвдүүлэл би бас чамаг чимхэх гээд. Ёо ямар гахай. Тихгүй үлдчихээгүй. Би шахуулмаргүй шин. Танай хэлэр чинь бас батгах шахах хобби доо. Би ихдээ батгах шахахаас илүү нөө чих ухах л дуртай. Шахаа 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 ингэж явлаад байна сте ядах. Чих ухах. Би чинь шахаа шахаа л гээд. Яа харин амар юм бэ тий. Шах над руу дайраад юу болов? Чичирс дээрээ дөө. Чичирс дээрээ салгана ахын шахчихльтай. Йоо. Тэр юу харин айгуу гойсон гэдэг. Тэр нэг юм нөгөө юу байл штэ ингээм ус авдаг нэг юм хар нэг юм юу шиг юм шавар шиг юм наажгаад. А ваксо. Хуулаад. Ваксо. Тэр харин би үлдээ хуулж ямаар юм барьж байгаа. А юу одоо нөгөө нэг хамрын хар нөгөө маск гэдэг штэ те. Дүрхж байгаа шах гэж хуулангууд амар цагаанууд ингээд бас шигээл гараад ирнэ. Тэдэг аха та тэрийг авч үзээрэй. Та тэрийг авч үзээрэй зэ. Тэр ч гоё. Эсвэл урам. Тэрийг вакс гэдэг юм ба ш, тэ. Тэр чинь хамарны жижигсэл зүгээр л одоо. Тэр чинь зүгээр хамрын хар маск гэж хэлдэг хүмүүс. Тэг хар батгнууд нь ингээд бомбоогоо бомбоо үлдсэн. Тэр чинь харин тэр чинь хуулах чинь гоё юм биш ш. Өснөөд би хоолыг юм байна. Яг гоё ингээд хөөгөө гарч ирдэг оо. Шахаг. А цаад хүндээ бол өвдөн ш, тэ аха. Өвдөн ш, тэ. За, Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Манай найруулагч санал асуулгаар болсон байна. Батгах шахах чих ухах хобби мөн үү? Аад нь мөнөөсөө мөн. Бэд нь хобби гэхин ч бас хаашаа юм бэ? Вэд нь мэрэгжлийн гоо сайханчаар шахуулж цэвэрлүүлэх ёстой. Гэд нь заваарсан юм бэ яасан гинэ. За, санал асуулганд итгэвтэй оролцоо. Ямар заваарсан юм бэ? За, нэвтрүүлгийн хамтран авилгачаар Toyota-гийн албаасны дилер Top Motors хамтран авилгаж байна баярлалаа. За эдний хараа их нарийн учиртай шүү. За 17 оноос хойш үйлдвэрлэлсэн заяо. Монгол дахь Toyota-гийн албан ёсны дилерүүдээс худалдан авцсан одоо заяо. 100 сая км дотор гүйдэлтэй машина. Гүйдэлтэй. Гүйдэлтэй машин шүү. Гүйдэлтэй машин шүү.
За. Танаас үсэн шүрүүдийг түүгээд авцгаа. Чиний машин сүнстэй юу? Чиний машин гүйдэлтэй юу? Гүйдэлтэй. За, тэгээд заа юу. Аа, тийм машиныг та зарах гэж байгаа бол та энэ Toyota Top Motors Toyota Q үйлчлэгийг авах юм байна. Аа. За. Тий. За, тэгээд та зарахыг хүсэж байгаа бол шүү дээ, тий. Тэгэх юм бол 14 хоногийн дотор ямар ч асуудалгүй зараад өгч юм уу? Зараад өгч. Аа. Ер нь машина зарч чадахгүй байлиг шүү гэсэн дээрээ. Тийм байх, тийм байх. Тэгэхээр одоо жишээлбэл би Toyota-гийн дилерээс аваагүй хэрнээсээ ингээд нэг өөр машин газар авчаад эднийд заруулыг гэвэл болохгүй юм байна тийм ээ. Тийм байх. За. Бүр эдгэх чинь ингээд тэр машинтай яах юм бол нөө яах юм бэ лээ бүр нөө шоу руумдээ тавина. Аа. Тэгээ тусгай нэг үзлэг онцлогонд оруулна. Онцлогонд оруулах. Тэгээд оо бүр лаг юм бэ. Бүр 150 цагийн үзлэг онцлогонд оруулж авто машины зах зээлийн үн цэнийг боддоор үнэлнэ гэж байна. Тий, тэгээд нөө нэг юу тайлбарладаг хүмүүс байдаг шүү дээ. За, борлуулагч. Борлуулагч нь тэгээд нэг амар нөхцөл байдаг шүү дээ. Зөвлөх гэж ярьдаг. Тий, тэр зөвлөгчүүд нь яг энэ дээр гарч ирээл шууд танд тайлбарлаад. Аа, за. Зүгээр яг нэг цоо шин машин нэг зарж байгаа юм шиг л зараад өгнө л гэсэн үг байхгүй юу? Тийм байна, тийм байна, тийм байна. Машин үзэл явж байгаа ч гинтгэн зөвлөх сүг гэл гараад. Тань машиныг авах хүсэж байна уу? Тэгээ энэ аюу гоё өрөөтэй баярт гэрээ байгуулаад гэртээ амар. Аа, тэгээд Top Motors-ын Toyota Q үйлчилгээ гинэ. За, тэгээд та дэлгэрэнгүй мэдээллийн 8888 956 гэдэг дугаараас аваарай. 8888 956. Энэ нөгөө нэг машин зарчихно. Зарахгүй шүү дээ. Эний мэр шил. Тэгээд зарах хүмүүс байхгүй юм шиг. Тэгээд ер нь бол машин зарахад нэг юм асуудал гардаг тий. Яг нөгөө өөрөө машиныхаа тэр нөгөө үслэг онцлогоог мэдэхгүй болохоор за тэтэн сайлээ тэт төгч юм өгч гэдэг амар буулгаж авах гэдэг байхгүй юу тий. Хөөе, ахаа эднийх нөгөө нэг 10 дуу оролын нөгөө шин ийм мартын тэнэдэг мөн мөн. Аа 25 дуу. Айгүй гоё юм шилэн шин барьлаг нүдэн шууд дусчээ лээ. Ахаа. За, за. За, за. Facebook-ын Toyota Top Motors гэж латинаар бичээд ороорой. Ингээд нэвтрүүлгийн хамтраалагчаар Toyota-гийн аль бизнесний дилер Top Motors хамтраалж байна. Баярлалаа. За, өдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв батгах шахах балаа дуртай гэдэг зүгээр ярилцаж байгаа. За. За, та батгын ингээд шахмаар байдаг. Тэгээ нөгөө үнэн шахахгүй гэдэг ингээд цухтаад байвал яг одоо ингээд мөгий одоо цухтах гэж штэ тий. Би шууд ингээд хинэрх юунаас ингээд чивгэл авч байгаа. За, хоёул чамайг өвдөхгүй би ингээд бас надад өвдөж байгаа мэдрэмжийг би чамд айдлах мэдрэмж үү? Йоо, ярэ, ээв нэ тий. Энд бол багийн ажиллагаа хэрэгтэй. Хөөхний хүн, хөөсөй дараа гарын барих нэг хүн, тий батхан шахах нэг хүн гэдэг. Ер нь гурал нэг баг болчих юм шиг. Йоо, надаас нөгөө нэг зэ жихэ оголж үзээгүй жижигнөө зүхтаад байдаг байхгүй юу? Тэнгүүдэн байс та сэсэл банаал. Айн гоё юм уу гээш юм уу гээш үү гэж аастаа нэрэ. Тэгээ сонирхол монголын ингээд тэгэд амар ингээд дуртай өөрөө гүйч хурж ирээд жоох штэ. Жохон бүртлээ ингээд хурж ирээд ингээд жихэ бол айгуу дуртай ингээд таатаа наргүй өвчдөг үгтэй тийм бас. Байдаг. Зүхтаад гүгээд байдаг нөхдүүд байнас. Дэд сургуулт. Манай ингээ хамгийн хөөрхөн охин нэх гоё ингээ миний бүгсэд ирсэн сая. А за. Бид нар чихээ ухлах гэж хаяа. Тэгэл ингээ за яг ширээн дээр ингээ зогсчих би зогсчих. Гүй би яг өвдөрт толгоо тавьж байгаа. Яа. Тэрэн дээр бол амар дургүй аахгүй би бүр чихрүү хатгах чинь гэж яагаад. Гэхдээ үл ингээл ухуулах л юм билий. Чамаа хатгуул би тэмэрж авах шүү гэж. А та би чиний чихээ чухах чөгөл ухуулах юм уу? Ой миний юу бүг өмсөл ухуулах. Заавал миний юм дээр. Хатгуул гэрлээ тэмэрэн шүү. Яй нэрхтээ хүмүүс хамаагүй тий. Тэгээ альбаар миний юу бүг өмсөө. Тэгэл яг ингээд өвөр дээр нь толгоогоо тавиал. Яй за би ер нь жах ингээд юу оруулал жах сандраад байд юм аа гэж. Манай ингээд хамгийн хүүхэмсэг гар эхлээд нөгөө чичгийн ухад ухгүй гэдээ дуурлаад сүлд найрын гарч ирсэн ээ. Тэрний өвдгөн дээр толгоогоо тавьж ихээ ухвал тэнгүүдээ яа. Бид чичг очоо тий. Дургу мөргө үйд би хүртэл хэвчээ. Манайха чихээ ухдаг чөлдөө яа. Аёо. Би чихээ ухуулъя гэж үгээ. Амери тий. Тэгэл 3 ангихан манд чихээ ухвал тэгээ сүлд мэдчихжээ. Тэг ичээд тэгм ута шууд күртгээ ингээ нэг миний өвдгөн дээрээ тавиад тэгсэн чих ухлахгүй. Эсвэл чи ингээ цамцаа тайла мактайгаа ингээ дээрээс тонгоо. Хөөхөөхөө. Нэг Canon дээр илүү би ханаас үзлээ тий. Чих ухаж өгдөг тийм ажил байд юм л шин. Өө бүрөө. Тийм бүр Canon дээр байсан баха. Ямар гоё ажил тий. Тэр мэдээж ажил хэмжигчээ заавал бүгд тэр нэрингээс миний үпхтэй байна.
А басуу. Миний юу бүгдээ тэгээ ингээ баттай. Би над чи бүр мэдээ. Бүүр тэгээ тийм үйлчлэгээ байдаг заяа. Тэгээ тандаа үйлчлүүлэгч нар нугасаа эрэхтэй. Ди. Японд илүү солонгос илүү ийм үйлчлэгээ байдаг. Тэгээ нөгөө нэг бас нэг ийм үйлчлэгээ байд юм байлаа ингээд. Нөгөө халахдуулж балахдуулдаг. Тэгээл ингээд уурлаарэ гэж ингээд өмнө нь ингээд тонгож аал мач игээд алгацчаад яваад өгдөг. А тэгэхээр одоо би хүнийг алгадсанараа тэр хүн гоё юм яа гэж юурээ од орчихсоо бэ? Юу алгадуулах вэ? Үгүй яг тэр хүн ингээд одоо гэрлээ бол тэрийг алгадахын дуртай л хийх юм байл та. Хүү яа тий надад мөнгө өгөөд дав хүн алгад гээд байна штий. Өөрөө хүссэндээ тэг алгадуулах. Хүн яа алгадуулах юм бол чих хаал гэж хэлдэг. Харин гэрлээгээр алгадуулах юм байна. Тэгээд дараа нь гэрлээ хүн зодддог байжээ. Гүрүүд зүтлалах тоотой нөхөр. Үгүй ээ тэгээд тэр чинь угаасаа тийм үйлчлэгээ ахаа бас байна аа цаашаа. Хүмүүс ирэх л багтай тий. Үгүй харин бүр ингээ сайхан сууц тэгээд ингээ. Тий их чээ одоо нөгөөний энэ чинь бизнес юм чинь нөгөөний хүн чинь ингээ ойрхон ойрхон ирж та мөнгөтэй байж тээ тий. Алгадуулах хүн тэр аргийн хүн ирэхгүй штэ. Чих ухуулах хүн бол зөксөө зайгүй ирэх байхгүй юу? Харин тий. Тий. Хойл чихний ухаан алгадтал маа. Чихний ухаан. Бахур үйлчлэгээ үзүүлж байгаа. Бахур үйлчлэгээ нь алгадаж болно аа. Тий алгадуулах сонирхолтой юм бол алгадуулж болно тий. Нимэлтэр штэ тий. Чих ухах нэрээ яста гой бизнес ээ. Өгч гэдэг чи аа. Эний яагаад нэрээ хүмүүс ерөөсө сандгүй юм бол? Тий тэгэл тэгээ чих ухаал ингээл макта тонгох орчил тэгэл хэвээр. Тий яг ингээл чих ухах үйлчлэгээ нэвтрүүлдэг нь яг нэвтрүүлсэн газар байдгүй үсттэй. Хойл нэвтрүүлэх үү? Гоосоны газруудад чихний лаал гэдэг юм байдаг аахгүй юу? Аа. Зон гэдгээр яадаг. Одоо ингэж чих рүү ийм нарийнхаа лаа ичээд тэ тэрийг ингэ асаага тэгээ тэргээд асаад. Ямар аймэр юм бэ? Яг ингэ гал асаа л үү чи. Өөрөө нэг юм дэлбэрдэг юм шиг үү? Тэгээ үзүүрээс шатаалаа. Үзүүрээс шатаа. Тэгээ л яах вэ? Тэгээ л ээж яадаг. Тэгээ яах вэ? Тэр ингэ чих мэгт өнгөнөө хядрага мадраганд аягүй секс. Аймэр. Өө ямар тэр чинь болохгүй. Би зүгээр тий. Зүгээр л миний юм бүгтээ гой сэтгэлтэй бүсгүй ингэ чи. За хаашаа тогтооч. Хидээр ухуулах юм. Хидээр ухуулах юм. Хидээ юу таа ухуулах юм? Хин ухаас шалтгаал. А би эхлээ зурга яа. Хүнээс шалтгалах юм. Бас хүнээс. Бизнес юу зүгөө чи бизнес шттэ тий. Зурагнасаа өрөөж болно гэсэн. Би ч ихтэй хоёлаа бизнес эхлүүл яа. Би үс чамаг харж шууд хомсон. Баяа баяа. Халтхгүй нэ. Би нэр хар нуулаг тайлан басаачанд орсон шттэ. А за яаж юм аха яа дим бэ? Юу хийд юм бэ аха? Оо амар гоё. Хөлөөрө гიშгээд ээ юм уу? Хөлөөрө гიშин өвдгөөрө нухна. Тэгээ дандаа хөргөл жижиг хүүхнүүд. Угаасаа таа хүүхнүүд жижиг гэлтэй. Том хүүхнүүд гараад ирвэл алах байх. Алаа хайч штэ угаасаа. Уран ухсанд нь юм хичээл. Тий. Хөлөө угаасаа юм уу? Ой. Аюу гоё билээ. Тайланд гэдэг нь тай массаж юм уу? Тий. Аха. Угаасаа тай массаж алдартай. Тэгээ ингээд дээрээсээ ингээд юмнаас ингээд байж байгаа. Тий. Тэгээд ингээд гიშгээд нур хүлээ. Аа, өөрөө ч ингээд мэдэр гэрэтэй гიშгдэг шиг гიშэхгүй юм уу? Гიშэхгүй. Аа. Тэгээд одоо бид нар ингээд хүүхд мөхтөр нуруунд дээр гიშгүүлдэг штеп. Тэр чин л тай массаж. Чи зүгээр тий. Чи жоох миний өвг өмсөөл нөхрийг хөвтүүлж байгаа дээр ингээд. Тай массаж. Би ч хамагч ингээрэл гიშэдэг л дээ. Тий. Монгол массаж. Гой хөлөө тасалж байгаа тэгээд тай массаж гэж явчихгүй. Тэ дээрээс татчих жооч. Аёй. Ирээс хойлоо намайгийн спешиал массаж гэдэг газар нээе. Буруугаар ойлготно тэгэхээр чи. Тэр дотор нь үгээ тай номо тай массаж хийгээд гიშгэнэл тэгээд чих ухах зөвлчилгээ байдаг. Би зүгээр чихээ ухъя. А тийм юм их хүмүүс ээ. Хүний нуруу нуусан дээр аягүй юм хийх на. Би бүр төлбөрөө хөрөнд ороод. Гүү яг гой гулгаах гэсэн массаж. Чи гулгаал гэдэг юм шүү. Хаа тэр чи хуйл бус. Та олон нийтийн хөвлөлт мэдээлэл ирсээр юу яриад байгаа? За шууд нээс өдрө хаалга барьд юм байна. Захын цагта урж ирээд хаага иччихтий. За олон өдрө хатад 17 цаг 35 минут алсан. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар бөөрөө бүндит хэл бөөцөл систем хамтран аялаж байна. За ургамлыг уух тусам илүү сайн үйлчилдэг гэж шүү. Уран тэгжилээ. Мөө тийм үнэн. Тий, энэ ч ургамлын юм юм биш үү? Тий, чи стод нэг юу бөр өвдгөөс урдсан сэргэлж усныг ууж байгаа, тийм ээ? Тий, а бас тэгэд өвдөж байхад бас өвчин дарах гэж ус уудаг, тийм ээ? Өрөвслийн дарах гэж. За эднийх болохоор ингэдэг гэж байна. Одоо яг энэ Хималай гэдэг үйлдвэр нь одоо дэлхийн стандартар баталгаажсан. Тэгээд дээрэс нь эмийнхээ орсон, найрлага орсон бүх ургамлаа өөрөөсөө тарьдаг гинэ.
энэнгээр алдартай байна. Өө тийм үү? Тий, өөртөө энэ ургамлаа тариад юм гэсэн үг байхгүй юу? Тэ нөгөө нэг ургамал зүгээр авахар чинь зарим чанартай, зарим жоохон чанар нь багассан гэдэг нэг ийм асуудал үүсдэг болохоор яг имийн стандарттай барих нь бол өөртөө юмудаа тариад. Тэ дээрээс нь бүх имэн дээрээ судалгаатай дэлхийн цорын ганц ургамлын имийн үйлдвэр гэж шүү. За тэгээ одоо цистит гэж нэг айхтар өвчин байна аа, тий. Яг циститний үед болохоор зэрэг эднийх чинь болохоор цистон, реналка юмуудыг хавсруулан хэрэглэрээ гэж төлөвлөд байгаа тий. За цистон нь болохоор цистит өвчнийг үүсгэж байгаа нянгийн эсрэг сонгуул үйлчилгээтэй бол за нөгөө ойр ойр цистит тусахад үүсдэг давсагны хаан зудрахаас урьсан сэргийлэх нь байна. А тэгвэл реналка нь болохоор сиропо хэлбэртэй. За циститийн хүчтэй өвдөлттэй амар хэрч өвддөг шээхэр ингээд нөгөө шээсмэс тусганч басган гэж хэлдэг штэ. Бүрэн шээсэн мэдрэмж төрдгөө штэ. Тий, яг энэ хүчтэй өвдөлтийн намдаагаад шээс ойр ойр хүрэх шээхэд хорсох зэрэг зовирыг түргэн хугацаанд бүрэн дарддаг байх нэ. Тэгэхээр цистон имийг насан турш хүн 3 ширхгээр өдөрт 2 удаа, реналкаг нь болохоор цайны албагаар нөгөө сиропо штэ. Аа, 2 цайны албагаар өдөрт 3 удаа найруулж явах нэ. За, тэнгууд одоо энэ Хималай одоо энэ цистоны нэг давуу тал нь юм байна. Одоо яг энэ цистон гэдэг чинь одоо манай Монгол руу нэг орж байгаа, Америк руу нэг орж байгаа чинь мөнийт 98 онд оронд одоо ингэж имнүүд ингэж тараа импортлт юм байл та. Тэгвэл бүх улсууд нь яг нэг найрлагатай, нэг тунтай гинэ. Аа, за. Гэтэ манай болохоор илүү бор өнгөрөх. Европ орнууд болохоор өөр өнгөтэй. Чарч өөр гэж хэлээ. Тэрнээс ч хүн мөн бүх юм нь ижил яг нэг тунгаар. За тэгээ та яг илүү дэлгэрэнгүй мэдээлэл албан ёсны нэмж төлөөлөгч нараас 88 83 85 88 83 85 гэдэг дугаараас аваарай. Тэгээ бүх химийн сангуудаар зарагдж байгаа. Ингээд нэвтрүүлэг хамтраалагчаар бөөрө бүндитэл бүцэл цистон хамтраалагч байна баярлаа. За өдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв батгах шахах бала дуртай гэдэг сэдвээр ярилцаж байгаа. За өөрийнхөө батгыг шахах уу? Шахахгүй. Тэгээ би бас шахнаа. Тэгтээ нөгөө ю би тийм нөгөө нэг одоо нэг юм одоо цагаан батгах гэхээр бас арай биш. Одоо тийм хэлээ нэг юм идээд батгах гэж ярил л да. Тэр чинь ингээд тэрийг болохоор зэрэг шахтгүй яад бол амар өвчнөтэй байдаг. А зүгээр хар батгах матхыг болших нь цагаан батгах бол угаасаа өөрийн гараар шахах ямар ч боломжгүй шүү дээ. Бүр яг гоо сайхан чаар шахах. Батгахгүй өөр алга болчтой шүү дээ шахахгүй гадах. Хатаад уу? Тий. Гэдэлтэй тий. Би бол батхандаа шүү дээ. Үнэхээр хайртай. Хачаа хайртай. Өөрөө ч шахахгүй, өрөөлийг ч хөрөхгүй. Гэдэлтэй нөгөө нэг та алга болсон гэж бодоод байгаа хэрнээс наадах чинь бэж л байгаа. Аа дотор байж байгаа юм. Бэж л байгаа. Миний дотор байж л байгаа юм. Бэж л байгаа. Яа. Ингээ бүр ингээд арьс чинь ингээ бүр татлаад мэдэгдэхгүй болж байгаа. Хайрлах гэж яваа та. Тэр шахаад байсан чи араас ч гарч ирэл байгаа юм шүү дээ тий. Йоо. Өөрөө ч гарч ирэл байгаа л да. Тэгээ батгах шах дуртай хүмүүсийн л юу байл та. Манай өхнээ яг энэ чихний ард нь юм юу байдсан шүү дээ. Ийм өд шиг юм байдсан шүү дээ. Тэрний үс үг. Өд өд. Өт өд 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 өд. Өд гэдэг нь юу вэ? Өд шовны өд үү шүү дээ. Шовны өдтэй гинэ. Тэгээд хартаа. Тэгээд тийм батгах байхгүй. Тэгээд шахахаар батгах гараад ирдэг. Ямар сони. Ахаж харахгүй л байна. Тэгээд тэр өд нь ингээ байсаар л байт юм уу? Тэгээд дахиад өд ургаад ир гараад ирнэ. Өд ургаж гарж ирдэг хэрэг шахахаар батгах гарч ирдэг. Тэр үд алга болохгүй. Тэр юу вэ? Тэр баг хашиг хүүхд мөн ч юм. Тэр нэг юм. Эртний гой грекийн нэг л. Өдтэй. Хатгу одоо удахгүй ингээд баг нэр гой шуу болчих. Йоо. Далавч нь одоо уулна. 70-50-аар л ургамаарь. Эй, чихнийх нь ард нь. Ямар сони юм те? Тий, яг юм. Өдө. Шиг юм байдаг. Яа хүмүүс бүр ингэнэ. Хоньны сүлийн үт зөрлөгч бас гоё шүү гэсэн чинь батгах шахах заваашд харин чихээ ухах хамраа ухах хэнтэр бол гоё инэ ёо. Хамраа ухах бол гоё гоё. Ялангуяа том носноос гаргаж ирэх бүр гоё. Ёо ямар амар юм бэ нэрийн. Хамраа ухдаг хүмүүс бас зачи идэхдээ өөрийгөө сайн ажиглаараа заяа юм уу? Би ер нь байх хүчтэй дээ төө. Тийм үү. Тэгэд энэ тэнд ингэдэг олон хүмүүстэй газар тэгээд рефлексэрээ тэгээд ухаа сууж явах юм тийм амар гоё шүү дээ ингээм том нус гараад ирүүл зүгээр ингээм баярлалаа тийм ингээм нөгөө папрац байх юм бол мөөг яах юм яг нөгөө нус хамраа ухчих газар ингээм авчин заяа тэг өршөөлөө мөөг яах ингээм хүмүүстэй ингээм мэдлэл гар оройл яваад байна тийм зурга болгож баримтчлаа ёо нэг тийм алдартай зураг гэдэг үст тийм ёо энэ хүмүүс ч бүр амар туршлагатай нэг карлин гэдэг юм байдаг шүү дээ тийм тэрийг хийнгүүт өтөн сулраад унана гинэ ёо тийм хэрлийн монголоор бол хэрлийн гэдэг хүй би нөгөө нэг багада бөөстөд
Тэгээ архангай явж ирээд бөөстөө тэгээ намаг аав энэ хэрлийнтэй усаар гэж толгойг минь угааж исэн шүү дээ. Амар түлхэж шүү дээ. Тэгээ нөгөө үгүй бас тэр чинь тунтаа юм байлээ. Одоо ингээд хоньнуудыг ингээд 100 ингээд угааад нь шүү дээ тэгээ нэг юм сонин юм юм худ юудаг шиг юм юу гэдэг юм бэ? Зүгээр ингээд юм хэрлийнтэй ус. Тий, тэр нь тодорч юм бол амар их юм хэрлийн хийж байгаа шүү дээ тэгээ. Тэгээд маш баг хийжээж ингээд угаадаг гэдэг юм. Тэр чинь шууд урагш аав шүү дээ. Амар хурц сонирхолтой хийж байгаа. Гэрлээ хавгийн сүлт ав шидэл. Тэгээд тийгээ хавгийн амар зөө аха. Ингээд шүүрээд өртөө тий. Тэр шүүрээр ингээд шүүрдэнгүүд мангар том том хар бөөс гарч ирэн зөө. Тэгээд тэрийг томорцсон биз тий. Тэгээд тэрийг тэгэнгүүтээ ингээд би энийг тэрийг ингээд томруулдаг шүлээр ингээд харж байгаа байхгүй юу? Тэнгүүд амар олон үлтөө мэл. 8 үлтөө байдیں۔ Уу амар олон хангацаас үлтөө. Тэгээд тэгсэн чинь заа дэ миний үсэг тийм хэрлийнтэй усаар угаагаад. Тэгээд дараа нь алцтай усаар угаагаад. Тэгээд нэмэргүй шүүрдээч нэмэргүй заяа би чинь ийм урт устэй юм чи тэгээд 3-р анги төгссөн зунаа ахгүй юу? Тэнгүүдээ 4-р ангид хичээлд орохдоо үсээ тариад ийм жижиг юм болоод дүүст хийдэг ус шүү дээ. Тэр юу вэ? Тэр үсэн дүү. Аа? Үсэн дүү. Тий, тэгээд ингээ хачир орчдөг ус. Оо бүрүү. Тий, айн уу. Бас малих. Оо тийм. Одоос л одоо химигч устдаг тэгэл. За би ийм юм яриаг багшаас сонссон шүү заяа. Би үлээж байгаа юм биш. Эртээр үе юм Монгол эмэгтэйчүүд бөөстөд нүн ингээд үсээр ингээд малгай ичдэг байсан шүү тий. Тэнгүүтээ бөөс нь ингээд муу цусыг сороо толгойн өвчнөг амьдэрдэг байсан. Аа. Хатууха. Йоо манай энэ нэр аасан нэрэ тий. Ууд бүүст мөрөгөхгүй. Тэгвэл одоо ингээ муу цус гоё юм чи. Тий. Үе. Би тэгвэл одоо тэр бүүс шал тимээ цэвэрлсэн байх тий. Яа. Бүүст төвчихгүй. Алгаа өвчихгүй. Йоо. Йоо, тэгтээ нэрээ ямар сонио. Тэр манай ангид одоо тэр 93 муу онд ч тий. 6-7 дугаар анги мангид ингээд зүгээр л ингээл ард нь ингээд сууж хахад тий. Бүүс нь ингээл бэлччихдэг тийм охин байдаг гэсэн шүү дээ. Дрэвэнд амьдрал одоо дрэвэн гэдэг нь манахаар бол одоо тосхон л доо. Тийм ингээм амьдрдаг. Тэгээд амар гизүү. Тэгээд тэрийг ингээд манай ангийнхан хорндоо л ингээл заяа. Яана тэгээд бөөс нь тэгээ явж ирм авч ирнэ гэдэг. Уулаа дахаас ингээд чи бөөсөө цэвэрлэж гэж хүсэхгүй. Уггүй манай охин хотын төвийн охин заяа. Манай амнуу тэгээ жоохон багтаа. Тэгээ. Одоо би амууга хайна. Тэгээ. Бисүүч манай охин бүүстэд ороод ирдгийг. Аа. Тэгээ. Бүүстэж. Тэгээд ингэ нэг. Тэгтээ яг бүүс биш нэг юм цагаан хуурс үлөө. Аха тэр чинь угаасаа бүүсний хүүхэд шүү дээ. Тэгээ. Аав нь. Бэби бэби. Эйч таагаа тэгээд олоогүй шүү дээ. Эйч. Тэгтээ л гоё тий. Яаж бодохоор ингэ хэр бөөгнөрөөд тэгээд хүл ургаад бүүс болоо тэгээ гүүгээд энэ тий. Хөөе нэрээ юм уу? А? Хэм үү? Хутлаа яриад ээ. Хэр хэр өөр тэгээ яах вэ? Өөр яах юм тэр чинь. Үгүй би надад л одог юм. Хаанаас авч байгаа тэр бүүс чинь. Чи хертэд хэр чи өөр ингэ хөлдөө чинь нийлээд. За тэгээ амураа таа. Тий. Наад чи яг самарны яс жоон болตก гэдэг. Самарны яс жоон болตก. Тэгээ тэр бүүсний чи баас нь хуурс واخгүй юу? Үгүй тэгсэн чи юу анаа аа авдаг юу яаж ийсэн? Одоо тэр нэг жил бид нэр ингээ гэр бүлээр архангай явсан байхгүй юу? Тэгээ би бөөсдөх нь бөөсдө. Тэгээд манай аав ингээд хувцснуудаа тэр нөгөө нэг майхан зайхан ер нь тэршээл авч явсан бүх юмнуудаа ингээд сэгсрээд тэг ингээд гадаа ингээд тохоо. Тэгээд ингээд нөгөө нэг хүүтэн болж исэн байхгүй юу? Тэгээд хүүтэн болсон чинь ингээд хөлтөөгээд исэн. Тэгэхээр одоо тэгэж л бас тэгээд аав надад ингэж хэлж ирсэн. Хувцсны бөөс тусдаа, үсний бөөс, толгойн бөөс тусдаа байдаг гэж хэлсэн. Тэгээд одоо том болсон нь чи нөгөө нэг төрүүний бөөс толгойд гарах болоогүй шүү гэж. Зүүн тэр нөгөө нэг хувцсаар байдаг бөөс чи тэр толгой руу гардгүй л байгаа байхгүй юу? За тэгээд тийм даа. Тэрлэг бөөс гадаа маргаашдаас чөлөөд өгцөн. Үлдээд өгсөн. Йоо, мисгэ битгэ. Одоо тэр бичэндээ 3 4 дөрөө гэдсэн 10 11 настаас л яг тийм л юм санаанд буваад үлдсэн. Йоо, шампунь юу байдг юм бэ лээ. Оо, тийм хаа бүр сүулт гарсан. Одоо юм хөгжөөд гарсан тий. Намаг тэр 3 4 дөрөө 80-аас 90 он ямар юмны тим юм бэ гэдэг яха. Багш. Ямар сандаа кэрлинер толгоогоо уудаад. Тий, тэр үстэйлэл ингээд өвөл цаасаар өмсгөхдөө ингээд гадаа 3 4 хоноод гэхгүй гадаа сүмрээгээд манай генерашн нэг нь бүсчихсэн баха. Тэр юуг шавжил хүлж авсан. Харин бөөст тийм аа. Би арай бас мэдмээр бөөс яг юунаас үүсгэв. Улаанбаатарын цэцэрлэгээр ингээд яваад хэсэг сайд. Аа. Үгүй харин хэрэг.
Тэр чи хуулраад хөстөө чи нэг л бүс болчихсон. Тэгээ хөл ургаал тээ. Минийгээр пүд пүд шүл гарч ирэв. Амар чи юу тэр? Тэр айгуу цаар би чи гэж үзчихсэн. Юу болов тэгээ тардаа ахаа заяа. Ам амтай бас тэгээ. Таа хуурсан нь штэ тээ цагаан хуурсыг хагнаас ялгах юм ингээд ингээд шаханguut чис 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 гэд дуурал юм байл шүү. Тэр над өгөхэд байгаа юм уу? Тий. Йо йо йо. Яй яй. Бари босто ярих нэ. Тэр нэг нь тэр хуурс алах үнтэй өгч зүйл дондоо цаагаар агалт. Тэр мөн. Цаагаар цаагаар асгаж. Йоо ятай сатай. Тэр хуурс ингэ чик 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 гэд ухардсан шүү дээ. Би ч сүулдэ бүр ингэ цаагаар асгаж байгаа хинэн дээр. Йоо йоо ингэж хуурс. За санта салгын дүн гарсан байна. Батар шахах, чих ухах хобби мөн үү? Аадна. Мөнөөс мөн гэдэг дээр 125% буюу 36% заяа. Хобби гэх нь ч бас хаашаа юм бэ гэдэг дээр 130% буюу 37%. Мэргэжлийн гоо сайханчаар шахуулж цэвэрлүүлэх ёстой гэдэг дээр 30% буюу 9%. Заарсан юм бэ яасан гэдэг дээр 67% буюу 19% саналаа өгчээ. Тэгэхээр хобби гэх нь ч бас хаашаа юм бэ гэдэг дээр одоо түлхүү яаштэй тий манайха. Ингээд би 90 оноос хойш бөөсөд цогтлоод 3 өрөө байр авсан гэдэг. Нэр бүс авдаг гэдэг. Бүс амар үнэтэй байдаг мэдээ. Бүс өржүүлэл бас зүгээр ч юм уу. Тэр одоо тэгээд яад юм бэ? Одоо тэр нөгөө шаралцсан хүмүүс бүс хөдөлөөд өгдөг шүү дээ. Тэгээд одоо тэр юуг нь бүс алгахаар яг тэр бүс нь юуг нь авч гараад байгаа. Яг тэр вирусыг нь. Атмас нэрэт. Жараха залгижсэн л үчтэй. Юу хөлтөө залгиж байгаа. Жараха залгикар яа. Тэгээ хөлтөө жараха залгиалт төгс. Би залгиж байгаа хөлтөө залгиал. Яа тийм залгикар яа. Хотод дараа хөдлөх үү? Гитсэн сэвэрлээл гараа авчихдээ. Тэг. Хотод дараа хөдлөх үү? Тэг шүү дээ. Ваа сонгочиж битгий. Сонирхлын тий. Йоо. За өнөөдөр хүмүүс та нэр бид түрий сайхан зааварч байна гэд үзэлт нь 1000 хүрдг наас. Эм тийм ээ. Хай нэг цаон цаон юм ярьчихсан зүгээр л дээ. Гэтэ энд амар лаглаг бизнес ярьлаа шүү дээ тий. Тий тий. Одоо чих ухах бизнес хиймээр байна. За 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 энэ үед 2024 оны 4-р сарын 8-ны даваа гаргийн яруу нэвтрүүлэг радио 3-р студиэс хөгжүүлтөө хөнгөн байцгаас өрөөтэйгээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар бөөрөө бүндэтэл бүүцэл систем за мөн Toyota-гийн аль биесний дэлгэр топ мотор самтрын ажиллаа баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч бөөрөө бүндэтэл бөөцөл систем. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Toyota-гийн албан ёсны дилер Top Motors. Яна нэвтрүүлэг. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3.